Тэгэхээр guys, map нэршил цувралынхаа episode 2-т тавтай морил. Тэгээд episode 2-ороо Sandstone гэдэг map-ыг ярих гэж байна. Тэгээд ихэнх хүмүүс бол тоглодог. Гэхдээ мэддэггүй хүмүүс бас аймар их байдаг юм шиг байлээ. Одоо тэгээд санагдсан. Тэгээд ер нь бол like, sub дээр үзэцгээгээрэй бичлэг рүүгээ орцгооё. За тэгээд ойлгомжтой энэ хэсэг бол City талын төрдөг. Окей, City талын төрдөг. За энэ нэмийг болохоор тэр City-гийн арг гэж хэлэхэд болно. City-ийн ард нь байршиж байгаа учраас за энэ болохоор ойлгомжтой B шат. Энэ өрөөг зөвхөн яг өөрөөр нь case room гэж байгаа. Яг case room бэ гэж ахлаар угаасаа энд ингээд аягүй case-нүүд байдаг те. Case box-нууд байгаа. Учраас за case room-аас ийш яваад энийг бол зүгээр одоо B-гийн өрөө гэж хэлчихэд болно. Ер нь бол нэг аймар нэршил мэршил гэдэг юм бол байхгүй бол энэ тэр бол ингээд тэр чигтээ B-гийн site, B-гийн site, за B-гийн long, B-гийн long-ийн одоо шат гэж хэлж болно энийг. За long-ийн мухар. За тэгээ long бол энэ хүртэл явна. Энэ доторх болохоор хаос. Хаос, хаосын дээр тэ. За эсвэл up гээд хэлсэн ч болно. Яг тэгвэл up-ууд бас тэрэн дээр их ихтэй байдаг учраас. За тэгээд тэрүүгээр оронгуут B гэж одоо энэ хэсэг бол passage гэж байгаа. Passage. За passage энэ дуусаад зүүн явах юм бол энэ хонхлыг arch. Arch. За тэгээд одоо ер нь бол гадаа гэж шууд хэлчихдэг дээ энийг бол гадаа л гэж хэлчихдэг. За тэгээд энэ хэсэг болохоор market, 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 market-ийн шат, market-ийн дээр гэж хэлж болно. За тэгээд mid ойлгомжтой mid байгаа. Тэгээд city талаас гарч ирдэг дээр энэ нэг болохоор mid-ийн шат гэж байгаа. Mid-ийн шат. За тэгээд ойлгомжтой энэ хэсэг бол террор талын төрдөг. Гараад зүүн жишээ явангуут alley гэж байгаа. За mid лүү хардаг хэсэг тийм. Alley. За энэ хэсэг болохоор art бишээ солиорч trash гэж хэлдэг. За эсвэл бүр cart гэж хэлээд байдаг юм чинь хажуудалдаа энэ картай. Уг нь бол map дээр бол зиг заг гэд хэлсэн байдаг. За яг гадаад хүмүүстэй тоглож байвал зиг заг гэд хэлэхэд ер нь бол бүр утгагүй. За тэгээд энэ хэсэг болохоор тэр чигтээ багана. Яг тэгвэл мэдээж энэ баганууд байгаа тий. Баганууд байгаа учраас багана гэж байгаа. Багана яг одоо энүүгээр тусгаарлагдаж байгаа. Багана. За тэгээд энэ нүгээр оронгуут ойлгомжтой Apps Apartments Apps нэлээд урт үргэлжлэн. За Apps бол энэ болтол ингээд үргэлжлээ. За тэгээд энийг болохоор ус, усан оргилуур гэж хэлнэ. Ерөнхийдөө ус л гэж хэлнэ дээ. За тэгээд доогоор одоо явах юм бол square гэж байгаа. Square энэ хэсгийг square. За тэгээд энийг болохоор park-ийн шат. Park-ийн шат. За энэ дээдлэх нь болохоор park. Park. За энэ доошоо буух юм бол нэршил байхгүй ч гэсэн энэ нэлийн чухал хэсэг учраас зигзаг эсвэл park-ийн доор гэж хэлж байна. За энэ хэсэг бол мэдээж ойлгомжтой. А сайтны шат, А-гийн шат, А-гийн long гэж бас хүмүүс хэлээд байдаг. За яг бүх нэршил бол энэ үрээд ингээд дуусч байна. Тэгээд мэдээж яг энэ бүхнийг би ерөөсөө өөрөө зохиогоогүй. Надад тоглох ихэнх хүмүүс дандаа ингэж ярьдаг учраас би ингэж хэлж байгаа. Тэгээд ер нь бол нэг тиймэрхүү байна. За тэгээд ер нь бол бүх л одоо map-уудыг ингээд нэршлийг нь хэлээд явах нь байна. Лайк сабаа дараад үзэхээрээ. Байхгүй болсныг сая анзаарч харсан. Миний өдөр сүтэртэй хүн харах болсон. Үг бичих болоход надаас гунигтай дуу гарах болсон. Та нар бүгд үлээ байсан бол би хашгирах байлаа. Сэтгэл миний өмнөөс ярьж нулимс асгарах байлаа.